Амд анхны амжилт гаргасан тэмцээн ер нь зөө. Залуу хөх байхдаа л нэг дарийн голд бэсрэг наадамд сумын заанууд оролцсон 30 өрхөн байлтай сумын заануудаа хаяад төрүүлсэн. Тэгэхэд бас их сайхан. Нэг нэг хүмүүс далай зэрэнд давсаа гэж дэрэлдэг шиг л ерөөсөө сүд болсон л да тэгэхээр. Өвөр ангаан залуучууд ер нь хэрэгжээлж байна. Ой, өвөр ангаахан ч харин их зодоон жимшиг байгаа шүү дээ. Айгүй их шүү дээ. Манай үүргээ даваа энэ говь руу богд могд руу нэлээд зодоочуд байна шүү. Тэ. Тийм, манайхаа чинь яг нэг цэрин тогтхоо ургийн дутаг гэдгээр маш сайн мэднэ. Тэгээд бэлгшээл байдаг бах одоо наадмын 3 төрөвтэй боллоо гээл одоо манай лог дээрчийг манд хар аваргын дараагийн шар аварга гээл тий. Амны бэлгээр бас энэ юу бэлэх бах гэж боддог. Одоо нэг хичээл зүг спортер амжилттайл гаргалаа. Бас олсын очин цол хүртлээ. Бас өвөр ангаахаа түүхтэйгээр төрүүллээ. Ямар ч сан бар жил байна. Амжилт өндөр мартагдах сайхан жил болж өнгөрлөө. Тийм, ер нь спортын тамирчин гээд одоо хүмүүс нь гайх асууд биш надаас удаа. Жишээ нь Мойсе хиймээ ангид өгсөн гээд хиймч идэг гээд тэгэнгүүч юу ярээд байгаа юм гүйл гээд бүр эсрэг эсрэг юм байна гэх хүмүүс ч бүр асуух бараг бүр гайхт нь шүү. Жил болгоны энэ цагаан сарын баярын үеэр тухайн жилийнхээ алдартнуудыг шалгаруулдаг уламжлалыг тогтооё. За энэ алдартнуудынхаа үгийг өвөр ангаа нутгийнх нь зон олондоо хөргий гэж энэ нэвтрүүлгийг санаачилсан. Тэгээ та бүхэн маань бар жилийн их мэндийн ангаа нэвтрүүлгийг маань цоошин дугаарыг хүлээн авч үзэж байна. Жил болгоны сар шинийн баярын босгон дээр ийх уулздагтаа бас баяртай явдаг аа.